Японы урвагч, Японд хаягдсан биеийн үнэлэгч гих мэтэр. Сайн бацхан уу, хулан байна. Болсон явдлын шинэхэн дугаартай тавтай морилоо. Тэгэхээр энэ удаагийн дугаараар би та нартай хайр сэтгэлд ер нь бол насны ялгаа ямарч байхгүй гэдгийн тод жишээ. Жинхэнэ харийн бодит түүх гэж хэлж болохоор нэгэн болсон явдлыг хуваалцахаар бэлэн болсон байна. Тэр юу вэ гэхээр Дэви гэх нь Японы маш ядуу гэр бүл төрсэн эмэгтэй. Индонезийн хамгийн анхны ерөнхийлөгчийн эхнэр. Тэгээд энэ хоёрын хайр сэтгэлийн тухай үйлчлэж байна. Хамгийн гол нь энэ хоёр гэрлэхэд Дэви буюу Япон бүсгүй маань 22 настай, харин Индонези ерөнхийлөгч 60 настай. Энэ хоёр хоорондоо бараг 40 насны зөрүүтэй байсан байна. Яаж явж байгаад Японы бүр маш ядуу айл төрсэн эмэгтэй бүхэл бүтэн Индонез улсын тэргүүн хатагтай гэж хэлж болохоор байр сууринд хүрснийг хэдүүлээ үздэгэй. Тэгэхээр манай гол дүрийн эмэгтэйг бол Ратнасари Дэви Скорна гэдэг. Дэви гэдэг Япон бүсгүй нь ер нь бол 2-3 нэртэй. Дэви Фужи гэж нэг Японоор байгаа, өөр бас нэг Японоор байгаа. Цаг хугацааны туршид нэрнүүд нь өөрчлөгдөөд саяны дурдсан нэр бол нөхөртөөгөө гэрснээс хойш Индонезиас авсан албан ёсны иргэншлийнхэн нэр байх нэ. За үүнээс гадна ерөнхийлөгч Скорна бас өөр нэртэй. За яг их орныхоо эрхчлөөний төлөө тэмцэж байхдаа ард түмнээс олж авсан одоо цол гуншин нь болохоор энэ Скорна гэдэг нэр байгаад өөр нэртэй байжгаад нэр нь ингээд солигдсон гэсэн. За тэгээд хамгийн сүүлийн байдлаар дуудагдчихж байгаа нэрээр нь хідүүлээ энэ хүүпшлигэн дээрээ дуудаад явна гэсэн. Дэви гэдэг бүсгүй маань Японы Наоко Нимото гэдэг газар 1940 оны 2 сарын 6-нд мэндэлсэн байна. Ер нь гэр бүлийнх нь маш ядуу байсан. Аав нь Мужан, ээж нь гэртээ суудаг. Гэхдээ маш хүнд өвчтэй. Тэгээ ямар сайндал зээл хүртэл авжгаад Дэвиг сургуульд сургадаг гэсэн байна. Тэгээд дунд сургуульд орсноос хойш Дэви маань хагас цагийн ажил хийгээд гэр бүлийнхэндээ тусалдаг болсон. Гэтэл 15 настай байхад нь аав нь нас барснаар Дэви гэр бүлийнхээ санхүү авч явах, гэр бүлээ тэжээх гол үүрэгтэй хүн нь болж эхэлсэн. Тийм ч учраас Акасакагийн Копакабана гих шүнийн клубт клубийн эмэгтэйгээр ажиллаж эхэлсэн байна. Ер нь тухайн үед Дэви бүр маш үзэсгэлэнтэй эмэгтэй байсан учраас ажиллаж эхлэх удаагүй байхад нь олны танил улс төрийн нэр нөлөө бүхий хүмүүс тухайн клубээр маш ойрхон ойрхон үзэгдэх болсон байна. За энэ ч утгаараа манай Дэвигийн орлого бол маш сайн нэмэгдэж ер нь бол гэр бүлийн хангалттай тэжээхээс гадна өөрөө сургууль сурах боломжтой болсон байна. Тэгээ энэ бүх одоо олны танил улс төрийн нөлөө бүхий хүмүүстэй уулзж байхдаа Дэви нэг зүйл бодсон юм шиг байгаа. Энэ хүмүүс яаж тэ нэртэй алдартай хүч хэрэг мэдлэлтэй болоод байна гэсэн чинь ерөөсөө энэ хүмүүс чинь боловсралтай байгаа юм байна. Бас дээрэс нь хүнтэй харилцах харилцаа гэдэг чинь бас их чухал юм байна гэд англи хэлээ маш хурдан хугацаанд сайжруулсан. Бас дээрэс нь ёс зүй харилцааны талаар уншиж судалж бустай харилцах харилцааг маш сайн дээшлүүлсэн байна. Энэ нь ч ер нь бол цаашдын карьерд нь маш ихээр нөлөөлсөн. Иймхүү одоо клубт ажиллаж байгаа хоорондоо бас уран зургийн чиглэлээр их сургууль сурж исэн байна. Өөрөө ер нь бол уран зургийн маш их сонирхолтой бас дээрэс нь зохиолч болно гэж боддог байжээ. За клубийн эмэгтэй гэдэг ажил нь болохоор яг нөгөө биеийн үнэлтийн ч юм уу тим ажил ерөөсөө биш. Клубт орж ирсэн хүмүүсийг илүү нөгөө нэг зугаацуулах те ингээд ариг хундгалж өгөх ингээд цагийг хамт өнгөрөх тим төрлийн ажил юм шиг байлээ. За ямартай ч гэсэн энэ жинээ ингээд ажиллаж байгаа хоорондоо 1959 онд Дэвигийн амьдралыг бүхлээр нь өөрчилсөн нэгэн зүйл тохиолдсон. Тэр юу вэ гэхээр өөрийнхөө ирээдүйн нөхөртөө очих болсон гэсэн. Өөрөөр хэлбэл яг энэ үед буюу 1959 онд Индонези хамгийн анхны ерөнхийлөгч Скорна Японд албан ёсны альчлаа хийжсэн бөгөөд Токиогийн Imperial зочид буудлын дээр буудалсан. Тэгээд бүхэл бүтэн ерөнхийлөгч ирж байгаа учраас оройн нь цайны үдшиглэг хийсэн. Тэр цайны үдшиглэгт Дэвигийн маш сайн мэдих бизнесмени тусламжтайгаар Дэви өргөцсөн байна. За ингээд цайны үдшиглэгт ороод ирсэн чинь шууд нөгөө Индонезийн ерөнхийлөгч Дэви харангуутаа яаж ийм уран зураг шиг зурсан юм шиг гоё нүдтэй байдаг байна гэл шууд харцнаас нь ахуулаад анхны харцаар дурласан байна. Хожим нь Дэви хэлэхдээ болохоор ерөнхийлөгч зөвхөн миний дэ гоо сайханд ингээд шууд анхны харцаар дурласан юм бишээ. Харин миний уран зургийн талаарх сонирхол мэдлэг түүнд таалагдсан учраас түүний харийг бүр маш ихээр татсан гэж хэлсэн юм байлээ. Өөрөөр хэлбэл энэ хоёр маань сонирхол нэгтэй гэсэн үг. Хоёулаа уран зурагт бүр маш дуртай. Тухайн цайны үйлчлэг бол маш богино хугацаанд болж байгаа. Ийм богино хугацаанд энэ хоёр бибинийг оолж хараад гээ яриа өгсөн ирнэ. Тэр богинохон хугацаанд байд боломгүйгээр бибидээ маш ихээр татагдсан байна. Ингээд улмаар ерөнхийлөгч маань альчлалынхаа хугацаанд дуусаад Индонез руу буцахдаа Дэвиг Индонез улсад өөр дөр найлчлан ирэхийг урьсан байна.
За ингээ 2-оос 3 жилийн хугацаанд Дэви Индонез, Япон хоёрын орны хит хитэ удаа ирж очсон. Тэгээ ийхүү ирж очихдоо Дэви нөхрийнхөө буюу тэр ерөнхийлөгчийн нэг зүйлд нь маш ихээр татгдсан гинэ. Ер нь бол эмэгтэй хүн эрэгтэй хүнээс яг юм халамж те яг энэ хүн зөв хүн мөн үү те хэдийгээр хүчтэй мөнгөтэй төгрөгтэй байлаач гэсэн одоо сүүлийн үед гараад байгаа гэмтрэг шиг би хүн амьтны ингээд зодод цогтөг бол хамт амьдрахад хэцүү шүү дээ те. А гитэл манай Дэви маань ийхүү Индонезид байх хугацаанда хийлэгчийн хүмүүстэй арт иргэдтэйгээ харилцаж байгаа харилцааг харангуйда ямар гоё хүнтэй харилцдаг юм бэ буюу тэр хүмүүст үзүүлж байгаа хандлага нь Дэвигийн сэтгэлийг бүр улам ихээр татсан байна. За ямар ч та сүүлийн удаа ингээд Индонезид очоод Япон руу буцахаас өмнө ерөнхийдөө Дэвид гэрлэх санал тавьжээ. Энэ гэрлэх саналын талаар Дэвид сэтгэлдээ хуваалцахдаа тэр надаас түүний урам зориг, хүч чадал, амьдралынх нь баяр баясгалан болооч гэж гуйсан. Тэгээд би дахиад 100 жил амьдралаач гэсэн ийм сайхан яруу найраг шиг саналыг дахиж хизээд сонсохгүй байх гэж дотроо бодсон гэж хэлж ийжээ. Манай 1962 онд Альбисоор гэрлсэн байна. Гэхдээ тухайн үед Индонези ерөнхийлөгч бол 2 их нэртэй байсан ба Дэвитэй гэрлснээр Дэви 3 дахь их нар нь болж байгаа гэсэн үг. Гэсэн хэдий ч гэсэндээ одоо ерөнхийлөгчийн Дэвид үзүүлж байгаа хайр сэтгэл бол маш тийм гүн гүнзгий, бүр хин ч харсан маш тодорхой байсан. Жишээ нь гэх юм бол уг нь олон нийтийн хурал уулзалт, тэгээ улс орнуудаар айлчилж байгаа айлчлалуудад улсынхаа тэргүүн адагтай юм буюу одоо мэдээж хэрэг анхны ихнэрээ авч яваад цуг айлчлах ёстой шүү дээ. Тэгсэн чинь бүх уулзалт хурал цуглаан дээр дандаа Дэвидтэй явдаг гэсэн. Бас дээрэс нь Дэвиг ордонд бүр маш тансаг амьдралаар амьдруулдаг байжээ. Хурал уулзалт цуглаануудад ингээд оролцох тусам Дэвигийн улс төрдөх нөлөө бүр улам ихэр хүчрэгжсэн. Маш олон улс төрөлтэй холбоотой нэр нөлөө бүхий хүмүүстэй ингээд танилуд болж эхлээд хүрээгээ маш сайн тэлжсэн гэсэн. Бас дээрэс нь тухайн үеийн буюу 1960 оны Японы маш нууц бичиг баримт 2008 онд задарсан байдаг. Тэр бичиг баримтанд нь болохоор Дэви маань Японы ерөнхий сайд болон Индонези ерөнхийлөгч хоёрын хоорондын мэдээлэгч байсан бөгөөд хоёр улсын хооронд ямар нэгэн асуудал гарах юм бол тэрийг нь хүртэл шийдвэрлэхэд оролцдог юм нөлөө бүхий тусгай хүн байсан байна. Жил ирэх тусам бол ингээд Дэвигийн нөлөө маш ихээр хүчрэгжээд олон нийтэд танигдаал гэсэн. Гэхдээ ингээд олон нийтэд танигдах тусам эсрэгээрээ бас нөгөө нэг олон нийтийн хар маасуу Дэвид бүр маш хүндээр тусч ирсэн. Шинэ гэх юм бол Дэвид өөрөө Индонезид амьдарч байгаа. Тэгээд Дэвигийн гэр бүл буюу ээж, эрэгтэй дүү хоёр нь Японд амьдарч байгаа. Гэтэл Японы хэвлэл мэдээлэл одоо папарацци нөгөө зураг мураг авдаг бүх хүмүүс нь Дэвигийн ээжийнх нь гэрийн гадаа байж ер нь гэрийнх нэг нь амгалан тайван ерөөсөө байлгадаггүй байнг зураг хөрөнгө энэ ийг авч сэтгэлийг нь шаналгадаг байсан. Тэгээд энэ Японы сонин сэтгүүл Дэвиг сайн талаараа ингээд дуртахаас илүүтэй сөрөг талаар нь дурддаг. Жишээ нь гэх юм бол Японы урвагч, Японд хаягдсан биеийн үнэлэгч гих мэтэр. Тэгээ энэ бүх дарамтууд нь ээжт нь хүн дээр туссан учраас маш их стрессээс үүдэлтэй бас дээрэс нь өөрийнхөө хүнд өвчнөөс шалтгаалаад бурхан болсон байна. Тэгээ яг ээж нь өнгөрснөөс 2 хоногийн дараа Дэвигийн эрэгтэй дүү нь хийний хордлогын улмаас амь насаа алдсан байна. Өөрөөр хэлбэл хий үнэрлээд бас амиа хорлсон байна. Магдалтай. Өөрийнх нь гэр бүл болох хайртай дүү алан ээж хоёр нэгэн зэрэг нас орсон учраас энэ нь Дэвид бүр маш хүндээр туссан. Тэгээд Дэви сэтгэлийн гүн хямралд ороод хэцүү цаг үеийг туулж яахт түүний нөхөр буюу Индонезийн хамгийн анхны ерөнхийлөгч нь Дэвиг бүр маш сайн сэтгэл санаагаар дэмжиж үргэлж дэрэгдэн байж хамгийн түрүүнд түүнийг тайван байлгатай байлгах тэр бүх арга хэмжээнүүдийг авдаг байжээ. Яг ингээд хэцүү зовлонтой хүнд үе тулгарч яахт бүр дайны хажуугаар дажин гихчээр 1967 онд Индонезид төрийн эргэлт гараад тухайн үеийн армийн удирдах Сухартон засгийн бүх эрх мэдлийг өөртөө авсан. Тэгэд байдал ийм хүнд хурцтмал байгаа. Тэгээд дээрэс нь нөгөө засгийн эрхийг авсан нөхөржин шууд Сукорно буюу ерөнхийлөгч байгаа гэрийн хоронд оруулчихж байгаа. Тэг хамгийн түрүүнд засгийн эрхийг хүчээр авж байгаа хүн бол тухайн засгийг өмнө нь удирдахжсэн хүмүүсийн гэр бүл рүү халтхан нь бол тодорхой учраас Сукорно хамгийн түрүүнд гэрийнхнийгаа цөллөгл гэж орчуулгадаг байсан да. Ямар ч лээс улсаасаа гадаг шингэж гаргаж зүгтаалгасан байна. Тэгээ энэ үед Дэви хамгийн анхны хүүхдээ тээжсэн буюу жирэмсэн байсан. Тэгээд хүнд ямар нэгэн асуудал гарвал өөрийнх нь төрсэн их нутаг руу хандна штэ. Тэр ч утгаараа Дэви шууд Индонезид байрлах Японы элчин сайдын яамд ингээд би аюулт ороод байна гэд орогнох хүсэлт өгөөд буцаад Япон руугаа явах гэсэн боловч
Японы засгийн газар эрс татгалцсан. За яагаад вэ гэвэл одоо чиний нөхөр чинь засгийн эрхийг барихгүй байгаа. Чи ингээд өмнөх засгийн хүний эхнэр байна. Одоо ингээд цоошин засгийн газар гараад ирцэн учраас тэгээд шинэ засгийн газартай бид нэр чамаас болоод ер нь бол муудалцмааргүй харилцаагаа ингээд түнжингүү болгомооргүй байгаа учраас чамайг буцааж чадахгүй гэсэн утгаар л ер нь бол татгалцаж байгаа байхгүй юу? Тэгээд Дэви аргаа бараад ингээд уус орнуудыг ер нь бол хайсан юм шиг байна. Тэгээд Ашгүүник Францад хүсэл тавьсан чинь улс төрийн орогнох хүсэлтийг нь хүлээн зөвшөөрсөн. Яг тухайн үед бол Франц улс маш олон орогнох хүсэлтүүд болон дөрөвгсдийг өөрийнхөө улс руу оруулж исэн үе байж тарж байгаа байхгүй юу? За ингээд Ашгүүник юм Франц руу нүүхээр болоод жирэмсэн ч гэсэн Францад очоод амжилттай хүүхдээ төрүүлээд охиныгоо Картика гэж нэрлсэн байна. За тийм би Картика охин болон одоо яг нөхрийнх нь яаж хүнтэй гэлжээс хэд ид гэсэн тэр бүх товч зүйлүүдийн хамгийн сүүл төгсгөлд нь ингээд нэмэлт мэдээлэл болгоод оруулна. Тэгэхээр энийг тэр хэсэгт нь орхичихё. За ингээд Картика гэдэг охинтой боллоо. Тэгээ Францад бол орогноч амьдарч байгаа шүү дээ. Гисэн хидийд би нөгөө нэг Дэвиг нөгөө хамгийн анх хүмүүс хооронд ингээд харилцааны асуудал маш чухал юм байна. Хүнтэй яаж харилцахаар шилтгаалаад тэ чиний цаашдын ямар байх хэсэг чинь тодорхойлогддог гэд яг ийм зүйлийг маш амжилттай судалж ойлгосон учраас энэ нь ч Дэвиг ер нь бол цаашдын амьдралд маш тус болсон. Тэр ч утгаараа Францад амьдарч явах хугацаанд маш олон олны танил нөлөө бүхий хүмүүс бүгдээрээ Дэвиг мэддэг байсан. Бас дээрээс нь тэдгээр нь бүгдээрээ Дэвиг Дорны Софт гэж нэрлэдэг байжээ. Өөрөөр хэлбэл никнейм нь Дорны Софт байна. Дэви ингээд Францад амьдарч явахдаа ер нь бол хансаг амьдралаа бол үргэлжлүүлж исэн. Учир нь гэх юм бол яг Индонезиас гараад явахдаа бүх мөнгө алт энтрээ амжиж Швейцарын банкнд шилжүүлж чадсан байхгүй юу? Тийм учраас Францад тансаг амьдралаа үргэлжлүүлж байгаа гэсэн. Тэгээ ер нь бол Францын олон танил нөлөө бүхий хүмүүсээс гадна Испанийн бүх язгууртнууд ихэвчлэн Дэвиг бас мэддэг байжээ. Хүмүүстэй бүр харилцаа тогтоохдоо маш сайн гэсэн. Дээрээс нь та бидний мэдих Битлсийн гишүүн хүртэл Дэвиг бас маш сайн мэддэг байсан байна. За ингээд амьдрал Францад дайггүй өрнжсэн ч гэсэн 1970 онд Индонези хамгийн анхны ерөнхийлөгч юм бий. Ирс муудаж эхэлсэн байна. Энэ үед болохоор Дэви охино аваад шууд Индонези руу явах шийдвэрийг гаргасан. Энэ нь бол тухайн үед маш эрсдэлтэй шийдвэр. Яагаад гэвэл энэ чинь орогнод Франц руу зүгтчихсэн байгаа. Тэгээд одоо хүртэл тэр үмэн сумунтай байгаа учраас Дэви буюу ерөнхийлөгчийн эхнэр хүүхэд ингээд Индонезид очино гэдэг бол бүр өөрийнхөө амийг динжин тавьж байгаа л гэсэн. Гэхдээ Дэвид энэ нь юу ч хамаа байгаагүй бөгөөд сүүлчийн удаач болон нөхрөө харахыг хүссэн. Тийм ч учраас Индонез руу явахаар сэтгэл шулуудсан. Ингээд охинтойгоо Индонезид очоод сүүлчийн удаа нөхрөө харснаас хойш буюу нөхөр нь тэр хоёртой уулзсны 24 цагийн дараа нас орсон байна. Нөхөр нь нас орсноос хойш Дэви өмч хөрөнгнөөс нь ер нь бол юу ч аваагүй бөгөөд хожим хойно нь Индонезийн засгийн газраас ерөнхийлөгчийн Бэлэвсэн их нарын тэтгэмж хэмээх юм тэтгэмжийг бол авж исэн байна. Тэгээд охноо ямарчлээс нь сайн өсгөж хүмүүжүүлэхийг зорилгоо болгосон. Тэгээд буцаад Франц руугаа яваа тэндээ 10 орчим жил амьдраад охныхоо боловсролын төлөө Америк руу буюу Нью-Йорк руу нүүсэн байна. Одоо хүртэл ер нь бол Дэви ерөөсөө хүнтэй гэрлээгүй тэр цагаас хойш ер нь бол эрэгтэй хүнтэй нэр холбогдчихсэн тохиолдлууд бол байхгүй яг нөхөртэй үнэн ч хിവэр байгаа бөгөөд энийг нь харах юм бол яг одоо л хүмүүс аа энэ чинь жинхнээсээ нөхөртэй хайртай байсан юм байна шүү дээ энэ бол жинхэнэ хайр сэтгэл юм байна гэж ингэж харж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд баг гэрснээсээ хойш энэ бүх явдлын дараанаас хойш анх удаа гэх юм уу 2008 онд буюу 68 настай баг л 70 хүрж байхдаа өөрийнхөө төрсөн нутаг болох Япон руу буцаж очисан байна. Ингээд 7 хоног дутмын сэтгүүлийн редактор болон ахлахаар ажиллаж эхэлсэн. Дэви одоо бол 84 настай шүү дээ. Одоо хүртэл ер нь бол өдөр тутмын амьдралдаа маш идэвхтэй 84 насндаа баймгүй гоо үзэсгэлэнтэй юм эмэгтэй байдаг байхгүй юу? Төрлөх гоо үзэсгэлэнд ингээ одоо хүртэл ийм сайхнаар нь хадгалж явж байгаа учраас маш олон гоо сайхны тэмцээнүүдийн шүүгчээр хүртэл ажилладаг янз бүрийн гоо сайхны нэвтрүүлгүүдэд өргөдөж оролцдог юм байна. Тэгээд жишээ нь бол 2005 онд Токиод болсон Мессийн тэмцээний шүүгчээр хүртэл ажиллаж исэн байна. За Дэви болохоор ингэж амьдарч явах хугацаанд ер нь бол маш олон сайн дүрүү үйлдэл ажиллагаануудад оролцдог. Бас дээрэс нь нийгмийн сайн сайхны төлөө ингэж сан босгоод тэр сангаараа ингэж бусдад тусалж явдаг юм сайн үйлстэн нэг юм байна. Бас дээрэс нь өөр ингэсэн YouTube цувагтай юм байна. Ер нь амьдралд бол маш идэвхтэй нэгэн. Тэгээд өөр ингэсэн үнэт идэлт болон гоо сайхны брэндтэй. Тэгээд тэр компанийн үйл ажиллагаа өдөр тутамд нь ингэж хөтлөөд явуулдаг байна. Харин охин нь
буюу Картика нь одоо 57 настай бөгөөд Европын Сити банкын ерөнхийлөгчтэй гэр бүл болсон. Тэгээд 17 настай хүүтэй юм байна. За тэгээд Картика Securno Foundation гэдэг ийм сайн дурын байгууллага бөгөөд энэ санг үдирдэг. Энэ сан нь Индонези ээжүүд болон хүүхдүүдэд боловсрол, соёл халамжийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ийм сайн дурын байгууллага. Хожим хон Дэви The Bond of Love хэмээх өөрийнхөө номондоо болохоор ихэнх хүмүүс магадгүй намайг адтай үнсгэлчин шиг харах байх л да. Гэхдээ яг бодит амьдрал дээр би 3 дахин илүү хичээж, би бусдаас 3 дахин илүү хүнд нөхцөлд суралцсан. Тодорхой зорилготойгоор би амьдралд урагш явж байхын тулд өөртөө урам өгч байсан гэж хэлсэн байдığım юм. Өөрөөр хэлбэл одоо миний ингэж амьдарч байгаа маань тий би бусдаас 3 дахин илүү хичээж чадсан суралцхийг би зорилгоо болгосон. Тэгээд хэрвээ миний амьдралд ямар нэгэн хүнд зүйл гарах юм бол би ингээд урдаа тавьчихсан байгаа нэг зорилго байгаа. Тэр зорилгоо хараад би өөртөө урам мөгч өдөр тутамдаа болох урагш алхаж байхыг зорддог гэдэг юм утга санааг илэрхийлсэн байгаахгүй юу? Тэгээ угаасаа амьдралын харах юм бол ингээд хүмүүс бол өө наа чи голд дигер гэж хэлэх тохиолдолтой хүмүүс байдаг аахгүй юу? Гэхдээ яг үнэндээ тий бүхэл бүтэн 60-70 жил өнгөрчөөд багт чи одоо хүртэл ямар ч хүнтэй нэр холбогдоогүй, нөх дахин гэрлээгүй, тэгээд бас дээрэс нь өөрийнхөө сошиал хаягуудад нөхөртөөгөө ахвалсан зургнуудаа оруулаад түүнийг яа санан дурсаж байгаа тийм постуудыг оруулдаг маш тийм үнэн чарын тод жишээ гэж хэлж байна. Тэгээ ер нь бол ихэнх хүмүүс угаасаа тий ингээд ядуу айлын хүн баян үнтэй ч юм уу ингээд суучгараа мөнгө харсан инээтрэ гэдэг штэ тий. Гэхдээ ер нь бол миний ингээд уншиж судалж байгаагаар бол Дэви яалтчгүй ингээд эмэгтэйчүүдэд суралцах гэдэг бол маш чухал шүү гэдгийг ойлгуулсан эмэгтэй гэж бодож байна. Бас дээрэс нь ер нь бол хүнтэй харилцах харилцаа гэдэг бол маш чухлыг амьдралдаа хэрэгжүүлж чадсан эмэгтэй гэж бодож байна. Тэрнээс бодол зүгээр л тий ингээд ерөнхийдөө чи ихнэр штэ гээл олон нийт танил болоод олон нэр нөлөө бүхий уулс төрчтэй найз болсон юм биш штэ. Өөрийнх нь хүмүүст үлдээсэн сэтгэл харилцаанаас үүдэж одоо хүртэл олонний танил нөлөө бүхий хүмүүстэй найз хэвээрээ байгаахгүй юу? Айгуу тийм гоё төвх байгааз. А тийм, нэр би төгсгөлт нь нөхрийнхэн талаар хэлээ гэж бодож исэн. Дэвигийн намтар дотор олвол яг Скорна гэдэг ерөнхийлөгчийн 3 дахь эхнэр гэж байгаахгүй юу? Гэтэл нөхрийнхэн намтар энтриг уншаад үзэхээр ер нь л амар олон эхнэртэй байсан юм билээ. Скор зүгээр нэр холбогдчихсэн хүмүүсийн дандаа эхнэр гэдээ явцсан юм уу? Ерөөсөө мэдхгүй. Ямар ч хэлсэн баг 10 үеийн эмэгтэй ер нь бол зөндөө эмэгтэй биш. Одоо жишээ нь гэх юм бол хамгийн анх өштэй 1921 онд Сити Отери гэдэг эмэгтэйтэй гэрлэж байгаа хгүй. Тэнгүүдээ 1923 онд Ингит Гарнисих гэдэг эмэгтэйтэй гэрлэхийн тулд нөгөө өмнөх эхнэрээсээ салчиж байгаа. Тэгээд 1943 онд Фатма Вати гэдэг эмэгтэйтэй гэрлэхийн тулд нөгөө өмнөх эхнэрээсээ бас салж байгаа хгүй. Дараа нь 1954 онд бэлвсэн эхнэр болох Хартин гэдэг эмэгтэйтэй гэрлсэн. Тэгээ ингэж гэрлэхэд нөгөө нэг Фатма Ви эхнэр нь дургүй байсан учраас Скорныг хүүхдүүдтэй нь хаяад ингэж орхиод явсан байна. Гэтэ Альбиосоор бол энэ хоёр гэрлэлтээ цуцлуулаагүй мэн. Ингэж явж яваад ер нь бол Дэвитэй гэр бүл болсон. Тэгээд харах юм бол ер нь бол ийм 10 үеийн эмэгтэй байгаа. Тэгээд энийг нь бол ер нь бол би ихэнх нь бол зүгээр нэр холбогдсон ийм уулздаг гэсэн эмэгтэйчүүд гэж ойлгож байгаа. Гэтэ эхнэр гээл явсан байлээ л дээ. За тэгээ яг энэ нөгөө Индонезийн хамгийн анхны ерөнхийлөгчийн тухай хамгийн сүүлд бол ийм кино гарч ирсэн бэлээ. Яг ингээд ямар хүн юм бэ? Индонезид яг ямар нөлөө үзүүлсэн болоод энэ хүнийг одоо хүртэл дурсаад кино хүртэл хийгээд байгаа юм бэ гэдгийг мэдхий үсэх юм бол бас энэ киног нь үзэж болох байхаа. За одоо энэ ерөнхийлөгчийн нөлөө олон хүүхдүүдтэй. За харин энэ Дэвигийн охин буюу Картика нь Корны ерөнхийлөгчийн 8 дахь хүүхэд гэж тэмдэглэсэн байсан 8 дахь хүүхэд нь юм бэлээ. Скорны ерөнхийлөгч хамгийн анхны хүүхэд болохоор 1947 онд төрсөн хамгийн том охин буюу Мегавати Скорна нь болохоор Аавшиг ер нь бол улс төрд маш идэвхтэй нэгэн бөгөөд 1999-с 2001 оны хооронд Индонезийн 8 дахь удаагийн дэд ерөнхийлөгч, харин 2001-с 2004 оны хооронд Индонезийн 5 дахь ерөнхийлөгч болсон гэдээ улс төрд ер нь бол нэгэн карьертэй. Харин өөр нэг хүн болохоор Италид опера дуучин хийдэг юм байна. Гэх мэтлээ ер нь бол өөр өөрийн хувийн амьдралдаа маш тийм өндөр карьертэй явж байгаа юм байлээ. За ингээд дуустал нь үзсэн та нартай баярлалаа. Тэгээд энэ юм тэн түүх та нарт яг ямар сэтгэл төрүүлж ийн та нар маань харин юу гэж бодож ийн тэр талаарх сэтгэлээ үлдээгээрээ. За тэгээд би болон манай багийнхан буюу манай багийн хоёр бяцхан гишүүн та нарт айл болох 7 хоногт 3-аас 4 удаа ингээд бичлэг оруулахыг зорддог. Багаараа эдээ бид 3 ингээд ярилцаа за тохироо бичлэг хийн шүү гэсэн боловч манай багийн бяцхан хоёр гишүүн маань та нарыг
харж байгаачлан заримдаа илүү тоглоомор санагддаг учраас яалтчгүй намайг аваад ингээд багтаа оруулаад тоглоцдаг байгаа. Ер нь бол бид гурав ярилцаад лгаа. Тэгээд ямар ч лесэн 7 хоногт 1-с 2 дугаарыг бол тогтмол оруулж гинэ гэж бодож байгаа. Тэгээд ямар тааж бид гурав бол өдөр бүр ер нь л өөр өөрийнх нь дуртай зүйлүүдэд маш ихээр цаг гаргаж чаддаг. Тийм болохоор энэ бичлэг бол бид гурвын багийн зүгээс та нарт хүргэж байгаа бичлэг байгаа шүү. Тэгээд та нар маань subscribe дарж амжаагүй бол яг одоо subscribe дараад дараа дараагийн дугааруудыг хүлээ авч үзээрэй. Тэгээд сэтгэлээ заавал үлдээгээрэй. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяр таа. За тэгээд яг ингэ Дэви гэдэг энэ юм тэгээд тэгээд Дэви гэдэг бичлэгээ дуустал нь үзсэн та нартаа маш их баярлалаа. Дараагийн дугаараар уулзцгаая.